дөрвөн хүн минутын хугацаанд малж чухал тэр дундаа малчтын асуудлыг бас яриад асуугаад хариулахад бас их хязгаартай байна л да. Тэгм учраас ганцхан асуулт асууя хөдөө чуун сайдаас. Энэ 21 аймаг 9 дүүрэгт болорч дүүн сайдаа нэг энэ зоорны асуудлыг шийдэж болохгүй юу төрөөс. Өнгөрсөн жилийн инфляцийн 14.5% өсөлтөд махны үн хамгийн их чухал нөлөөтэй байсан. Өндөр үнэтэй байсан. Яагаад гэхээр энэ малчид орон нутгууд зойргүйгээс болоод хавар мах үнд ордог, ногоо үнд ордог. Хэрвээ одоо хямд мах эдий гэвэл хямд ногоо эдий гэвэл зойртой байж ич одоо хямд үед нь нөөцлж яваад үн өсөхгүйгээр хямд үнэтэй мах төмс үнсний ногоо идэх болцоо боломж байгаамаа. Тийм учраас энийг яамнаас төрөөс засгийн газраас бодлогоор орон нутгуудад зоор барих, зоортой болох асуудлыг хийгээч. Ингээд чадвал зөвхөн энэ одоо малчтын гар дээрээс махыг авахаас илүүтэйгээр бас орон нутгийн нийслэлийн энэ сургууль цэцэрлэг эмнэлгүүдийн бас нэг тулгымцсан асуудлын зоргүй учраас тэр дундаа хавар бол үнтэй мах идэж байгаа. Мах нь олддоггүй. Тийм учраас энэ эрхлэгч захирлуудын нэг толгомцсон асуудлууд энэ махны асуудал байдаг. Хүүхдийн хоолны үйлдвэрлэл дээр. Гэх мэтлийн маш олон талын ач холбогдолтой учраас хөдөлгөө яамнаас энэ одоо зоортой болох асуудал дээр онцгой анхаарал хандуулж ажиллаач. Ажиллах болцоо боломж байна уу? Танай яамны төлөвлөгөө юмд байна уу гэдгийг би асуух гээ. Баярлалаа. За хянгагийн боловчлон сайд хариулна. За сандаг очрох шүүний асуулт асууя. Үнэхээр зөвөө. Алива юмд сайлиа бэлтгэхэр сава бэлтгэж Монгол ардын зөөр үг гэдэг аа. Зоор гэдэг бол махан дээрч, ногоон дээрч, бусад хүнсэн дээрч гэсэн маш чухал. Тийм учраас хүнсний хангамж аюулгүй байдлын тухай 36 дугаар тогтоол дээр бол одоо зоорыг тусгаалан одоо зоор барих аж ахуй нэгжүүдэд хүүгийн хөнгөлт олохоор, зээлийн хүүгийн хөнгөлт олохоор ингэж 54 төгрөг тавьсан байгаа. Гэхдээ энэ бол одоогийн байдлаар бол 10 орчим тэрбум төгрөгийн одоо боё 20% л одоо гүйцэлтэй байна. Тэгэхээр зоор барих хэд бол улсаас бариад өгөх шээ. Бид социализм үе шиг зоор барих аж ахуйнууд нь өөрсдөө барина. 5 жил хүртэл хөнгөлтэй 6% зээлийг олгоно. А энэ бас удаашилтай байсан гэж шалтгаан бол манай энэ хөдөө аж ахуй хэм бол барьцаа зээл хөрөнгө үл хөдлөх хөрөнгө байшин барилга муутай байдаг учраас одоо зээлээ авахд бол ус хүндрэлтэй байдаг, сансан зээл авч чаддгүй. Харин энэ 9 сараас энэ сараас одоо зээлийн батлан даалтын сан манай хүнс хөдөө аж ахуй хөнгө үдр яамдар ирж байгаа. Тийм учраас энэ зойр барих сонирхолтой аж ахуй нэгж иргэдэд 6% үүтэй зээл олохоос гадна 60 хүртэл хуваар хөнгөлтэй зээл батлан даалтын сан өмнөөс нь бол зээлийн батлан даалт гаргаж гарах болно гэдгийг бас сонирдуулъя. Баярлалаа. За зэндийн санд өчөөр шинэ тодруулсан. Харин те та бүхэн энэ жилийн гүйцэтгэл чинь 20% байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө л одоо батлан даалт гэдэг юм уу, цаа хөрөнгөгүйгээс болоод энэ жижиг дунд аж ахуй нэгжүүд чинь зээл авч хийж чадахгүй биз дээ. Тийм учраас ер нь бол төс хийж өгөх ёстой юмнууд нь байна. Нэгт дид үтцгийг төрүүл зайшгүй датах ёстой орон сууцчлах бодлого дээр. А тэгвэл энэ хүнсний асуудал дээр бол мах ногоон дээр бол энэ зоорийг бас төрөөс одоо бий бол хийж өгөх ёстой л гэж хөвдөөд. Дараа нь тэр хийснийхаа дараа тэр менежментийн хөвшил юм гэдэг юм уу, хувийн хэвшлүүд цаашдаа аваа явах асуудлын дараа нь шийдэх юм байгаа. Ер нь зүгээр өөртөө одоо зөөл байгаа. Ингээд одоо өөртөө барья гэдээ ингээ хайчгаас чинь явахгүй шүү дээ. Цаана эцсийн эцэд одоо жилгэл махны хэрэгцээ шаардлага, хүнсний хэрэгцээ шаардлага жил болгон яригддаг. Тэгэл бах байдгаараа байдаг. Ингээд 50 тэрбум тавиад авахд жилийн хугацаанд 20 нь гараад 20% 10 тэрбум нь гараад 20% гүйцэлтэй байна гэдэг нь энэ чинь хангалтгүй л байна шүү дээ. Хаянгагийн боловсруулалт сайд хариулна. 50 тэрбумаас юу махан дээр бол 9 тэрбум, ногоон дээр бол 19 тэрбум, нийт 19 тэрбум шүү. Өөрөөр хэлбэл 39% нь гараад үг. Одоогийн байдлаар зээлийн батлан даалтын сан энэ 9 сард манад гэрчлээ. Тэгэхээр энэ бол энийг ашиглаад бид
маш хурдстай бас өргөн гарах боломж бүрдэж байгаа гэж хэлж болно л да. Телефоны абакер гэсэн.